Шавь нарынхаа юу чаддгийг харуулъя. Тэр хэд маань энд сууж байна. Амьдаа бие биенээ хайр шүлгийн дөрөв дэх мөр. Хэн нэг нэгээ харуухан нөхрөө битгий түлх. 14 дэх мөр. Чамд дурлсан сайхан хөвгүүнийг. Тэгвэл 16 дахь мөр. Чамайг хайрласныхын хариуд нь. Юу нэ? Чамайг хайрласных нь хариуд нь хайрла. Тэгвэл 23 дахь мөр. 23 бүдэрчин хүүхдийг дээш өргөн гаргадаг. 33 дахь мөр юу вэ? Амьдаа бие биенээ хайрлах хүмүүсээ. Шүлэг болон бусад бүх зүйлийг цээжлэх аргачлалыг заах 4-өөс 12 дахь ангийнханд зориулсан ой тогтоолтын хөтөлбөр элсэлтээ авч эхэллээ. Юу вэ? Би яах юм? Элсэлтээ авч эхэллээ. Тийм ээ. Элсэлтээ авч эхэллээ. Аа. Элсэлтээ авч эхэллээ. Аа, тийм ээ, тийм. Элсэлтээ авч эхэллээ. Аа. Элсэлтээ авч эхэллээ. Амжиж бүртгүүлээрэй. Yes, амжиж бүртгүүлээрэй.